Өнгө мөнгөнд хуурдсан энэ хорвоо өвчин зовлон тусахын цагт өвдгийг чинь дулаацуулах хүн үн мөнхийн хайр чинь байдаг юм шүү. Гана бит хоёр барагсалж ах шиг. Соко дундуур нь зөндөх орж ирлээ. Гэхдээ би энэ Соког яг ямар хүн яагаад игээд байгааг ерөөсөө ойлгохгүй. Тийм болохоор би өнөөдрөөс эхэлж ганцаараа влого хийн. За ингээд би өнөөдөр влого ганцаараа эхлүүлэх гээд ийм арт дээр ороод ирсэн байна. Ганаата ганаагүй хэдүүлээ гоё юм аа. За тэгээд өнөөдрийн гоё гулгая гэж бодчихин. Айгуу удаан ганаагаас гуйж исэн урд нь хамт гулгая гэд тэгж хахад ганаа ерөөсөө зөвшөөрч байгаагүй. Одоо гуйгаад ах хөнгөө болцсон болохоор бүгдээрээ орцгоё. За хараарай. За би өмсгөлүүдээ өмссөн. Тэгээд за энэ чи бол нэг сонирхолтой гоё юм байна. Гэхдээ уул нь коток шиг гэж сонссон чи коток шиг биш юм байна. Тэгээ ганцаараа яг унж өгөх гээд байгаа юм шиг мэдрэмж төрөөд ах юм. Яг хөлд орж байгаа өгч байна. Эсвэл өвдөндөө баа тийм хаашаа. За. Гэтэ хосууд айгүй их орж ирдэг юм шиг байна. Тэгээд хосороо орж ирсэн бол гоё л байх байсан юм шиг байна. Би бол урагшаа явах гэсэн чи хойшоо явах юм. За надад туслахаар хүү ирж ах шиг байна. Сая гуйсан. За. За ихээсээ байх уу за. Би нэг хөгшин шиг санагдах юм. Тэгээд ингээд биерээ томох хэрэгтэй юм уу тий? Цан чин чи цан гинэ ток чин нэг тэгдэг штэ тий? За. Тийм байна. Тэгээд уул нь яг ток шиг харагдаад байгаа юм нэ. Чадахгүй л та. За. Дөнгөж сая гулгалаа. Үнэхээр сонирхолтой байлаа. Одоо үсээ янзлуулахаар болж. Үсээ тайруулнаа. Тэгээд ямар болох юм дараа нь хараарай. За ингээд гана биений би хосын влог хийж дээ. Ганагийн влогоо эхлүүлэх гээд явж байна. Хийх юм жоохон болдохгүй л үнэхтэй яа. Хэдүүлээ өнөөдөр сокотой соколоо залгая. Соколоо залганаа. Манай соко соколоо залгалцдаг гоё юм болно да. Битэрч та нисэндээ. Ярьцгаая. Хөгж холбогдох боломжгүй байна. Sorry. The number you have dialed Би одоо Viva City гэдэг газар ирсэн байна. Гоё байна. Ганцаараа. Тэнд одоо ингээд уун тэнд одоо ингээд зурагт гардаг байсан юм шиг байна. Лондон паб гэдэг. Мэдгүй Viva City чинь эзэнгүүтсэн юм шүү. Бүхэн байхгүй болцсон. За тэгэл влог эхлүүлэн дээ. Явъя да. Явъя да. Яагаад энэ влог дээр байхгүй, их шиг байхгүй нэ гэхээр цаадах ч юм надад ууралцсан юм одоо тэгт. Бид тэр баг одоо салж ах шиг байна дөө. Гэтэл байж л байна да. Биднес ч одоо уг нь одоо энд чи одоо ингээл бүхэл клип, бүхэл зураг авалт хийдэг байсан. Одоо ингээд энийг бол та нар мэдж байгаа үстэй. Бараг л одоо Монголд ганц хоёр давхар автобус гэл. Бөө юм болж исэн тэгээд одоо тэгсэн чи одоо ийм болцсон. Ийм байна да. Дотор нь пианы сам авчихсан. Гэтэ гоё байна. Ганцаараа ч гэсэн гоё байна. За тэгээ дараа одоо тэгээ өөр жишээ юм. Яах вэ? Шиг байхгүй. За тэгээд миний влогийг үзээрэй. Ганцаараа влог хийдэг болцоод шээс. За Би энэ бүр том зүрхний хажууд ирсэн байна. Том зүрхний хажууд. Том зүрхний хажууд. Ийм гоё зүрх байт юм байна. Тэгээд ингээд залуучууд гоё яг би биэндээ хайртай байсан үедээ ингээл түлхүүр ингээл хайрын одоо хайраа цоожулж байгаа юм уу гэдэг юм байна. Одоо энэ түлхүүрээс одоо хэдэн байгаа ч юм дээ байхгүй ч. Гэтэ юу харагддаг юм бэ? Гэтэ зайл юу ярих юм. Гадаа гоё дулаахан байна те арай. Тэ хайраа гэх. За за. Гадаа дулаахан байна. Тэгээд ер нь битүүш vlog гэхдээ энд тэнд очиж газар дээр бартер хийдэг байсан. Би одоо ер нь өөрөө явж өөрөө гоё бартертаж гоё хувц амнаа. Ганцхан эмхтэйгээс сууч хэмрэн гэж юу байсан юм аа. За, сайн цэцэлсэн. Ийм өстө болсон байдгийн. Одоо үстэйгээ зохицуулаад стилээ жоохон өөрчилнө. Хөнгөн юм биш үү ийм үс чинь. За одоо дараагийнхаа газар руу явлаа. Тэгээд одоо жоохон дэлгүүр хийсэн юм билээ гэж бодож байна. Тэгээд надтай хамт дэлгүүр хийсээрэй. Ганатай хамт дэлгүүр хийсгээд үнэхээр ядаргаатай байдаг гэсэн шүү. Явъя л да, ядраатай ингээд одоо бол ганцаараа хийж байгаа юм чинь гайгүй байх. Өстө давх хөлийнхөө давхаа гэрэгтэл дэлгүүр хийснэ. Нэрийн шинэ үсний цэцэлт маань надад үнэхээр таалагдчихж байгаа шүү. За, ихтэйхэн. Энэ нэрээ. Тэд лавтгалагдаад байна. Энэ бүр амар гоё ягааз. Гоё юм. Ганаа байсан бол юу ч хэлэх байсан бол тоо. За энэ ямар вэ? Гоё юм аа. Надад л амар зөгч юм шиг санагдах юм. Би ч жижигхэн нүртэй л дээ. Баахан шил зүүж зүүж үзэж үзэж яхад энэ их таалагдлаа. Ямар вэ? За гоё наа. За ингээд тэнд хүүхдүүд тоглоол. Аа тэнд хүүхдүүд гоё тоглоол. Ямар хийчихгүй юм бэ? За ингээд энэ аваар хүүхдийн тоглоомууд байна. Ингээд гоё гоё тоглоомууд байна. Энэ савлуур байна. Тэгэл савлцай. Яа, савлцай, савлцай. Гоё наа. Өөдөх завгүй байна энэ амьдрал дээр. За би найзуудтайгаа уулзахаар хүрээд ирсэн байна. Цаадуул чинь дотор байгаа. За яадаг учиртай найзууд вэ гэхээр нийлээд ингээд бидний багтаа тоглодог байсан маф гэд байдаг шүү дээ. Тэрийг тоглодог. Тэгээ намайг хүсэн ийм юм болгосныг мдээгүй байгаа. Одоо орохоор гайх баха. Ямар ч хийсэн ямар реакц үзүүлэх юм бүгдээрээ харъя. Яна яг юу гэж хэлэх вэ? Би бүр амар сандраад байна. Нилээ аж шүү. За. Би гайгүй нөө. Тий би ч ус амьдралтаа ийм болгож байгаагүй л тий. Захгүй ингэж шууд нүрэн дээр илчих үү тий. За. Орлоо. Хай. You can reach me. За би одоо кофе уух гээд ирсэн байна. Тэгээд би одоо үзэж байгаа хүмүүстээ гоё сонирхолтой юм үзүүлэх гэж бодоод ер нь яаж бартер хийдэг вэ гэдгийг юм үзүүлье. Бол нэг кофе бартертаж үзүүлье. Маш их үгүй ажилтан. Би ирсэн байна. Самаа. Самаа. Самаа кофе гэсэн байна. За одоо амархан яриад болоо. Ер нь бол яриад болоо. За. За самаа энэ энэ кофе юм те. Би ингэж болох уу? Би энэ кофег чи story дээр хийгээд. За. Тэгээд бартертаа өнгө авч болох уу? Тэгэх боломж байгаа шүү дээ. Тэгэж болохгүй байгаа. Болохгүй юм те. Чи наа танихгүй юм. Танихгүй шүү дээ. Оо за. За. За кафе бенч гэсэн миний мэддэггүй шүү. За би явж өөр газар руу болчихсон. За. Ямар зэний газар хувцас хар. Энэ за ийм газар байна. Чипски гэдэг газар. Манайхан гоё устай. Малгай. Энэ малгай хэд вэ? 59. Энэ хэд вэ? 400. 400 пүү пүү гэжтэй бас байгуул юм уу? Чи баг ийм л юм бас тий. Зя ингээл. Тогч надад. Яаж вэ? Өөрөө намайг таньж гэнэ үү? Танихгүй тий. За за чи. Над нэг юм л байна л да. Би энэ хувцсыг чинь өмсөөд ингээд стори хийгээд өгдөгөө. Тэгээд танах ингээд энэ хувцснаад бартераар өгч чадах боломж байгаа болов уу? Аа байхгүй. Үүн бол барт тийм газар бартертай. Таах тийм мэд байхгүй тий. Тайлагдах. За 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 за. Тийм боломж байхгүй. Улаач өнөө их хүн үздэг юм да. За. Нэр танихгүй юу? За за. За. Би цагдаагийн ирэх газар дээр хүрээд ирсэн байна. Юу болсон байгаа манай ах өнөөдөр ажил дээр хүрээд ирэх юм чинь. За тэгээд ийм тийм хэрэг тарчааг юм чи гайг бах өө. Гэж хэлсэн бүгдээрээ орж уулзъя да. За би хүлээж байна. Одоо гараад ирэх бах уу? Яана намайг ийм өстэй болсныг мэдэхгүй гайхах та. Яана. За за. Оо ирсэн үү? За. За ажил төлөлтэй байгаа юу? За дүүгийн минь ажил цар сайн уу? Тий сайн. Хатаас та цагаан сараас хойш уулзсангүй. Харин тийм ээ. За. За. Ямар хэрэгээр дуулваа. За дүүдээр эхэлсэн. Дүү блог эхэлсэн юм уу? Харин нөгөө оруулчих гэж бодоод Үгүй яана. Шууд энэ чинь болохгүй үстэй. Зүгээр зүгээр байгаа. За дүүгээ барна одоо дуудсан. Тий дүүгээ дуудсан шалтгаан нь одоо юу яамаар энэ манай цагдаагийн газраас орчин сэргийлэх процесс дураараа биш дүрмээрээ гэж тийм арга хэмжээний сүүлийн одоо сүүлийн сарын хугацаанд арга хэмжээтэй явж байгаа. Тий одоо нэг сошиал юугаар ингэ явж байгаа шүү дээ. За тийм. Тэгэхээр одоо би яагаад чамайг дуудсан бэ гэхээр одоо минь дүүгийн блогийг чинь их олон хүн үзэж байгаа. Тийм үү маш их олон хүн дагдаг болсон байна. Сүүлийн тэгэхээр минь дүүний гоё юм блог нэгээд дээр нэг гаргаад тэгээд өөрийнхөө үеийн залуучууд дээр нь өөрөж үзэж дагаж сонсож байгаа бусад нийгэмд хүмүүс рүү энэ мессеж өгөх. Тийм одоо ер нь бид нэр их хотын залуучууд соёлтой байх юм чинь дураараа биш дүрмээрээ ингэж баяа гэх тийм мессежийг үүднээс ах нь дүүгээ дуудсан. За. Тэгээ одоо харин бүр нарийн юмнуудыг явуулж ирэхгүй. Янз бүр. Та одоо хурдтай болчихсон тэгээ би явчих. За. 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 За баяртай. За. Дураараа биш дүрмээрээ гэж дуудсан биш үү? Тэгээд би ч бол харсан л та Facebook дээр яваад исэн. Энэ баг хойно байгаа юм шүү. Дураараа биш дүрмээрээ гээд би хүртэл Facebook-ийнхаа зургийг солилцсон шүү дээ. Мэдээгүй ч гэсэн. Тэгээ гайг бах уу. За би ахтайгаа уулзаад гараад ирлээ. Тэгээ залуу хүмүүнийхээ хувьд ч гэсэн дураараа биш дүрмээрээ дэмжиж чинь. Угаасаа хотод 840 мянган авто тээврийн хэрэгсэл явж байгаа гэсэн. Бүгд дураараа явах юм бол энэ хот чинь юу болох юм бэ? Тийм үстэй. За тэгээ нэг газар орж юм уу гэж бодчихноо. Харагдчихна Black Ocean гээд. Орж юм уу? Юм авчих уу? Яа. Ана. Шиг юм уу? Тийм. Хүүе, ямар сөрөг болчихсон яац юм бэ? Өө юу яриад байгаа юм чи? Харин ч гоё юм чи. Хөөхөж орчих юм уу? Танихгүй шүү дээ. Чи юу гэж байна? Харин сая лого хийгээд Аа, би сая ажиллаж явж байгаа. Манай найз Тийм. Аа. Гайхлаа шүү дээ. Сая чамайг хүндлэх шиг. Би чамайг танихгүй шүү дээ. Би чамайг хараад шууд байлаа шүү дээ. Харин өсөө ингээ өөрчлөлтөө. Одоо бараг удчихин. Би ч юм шиг юм бэ. За явъя дөө. Үгүй юу яа. Хоёлаа ишээ орж юм уу тэхүү? Би чамд юм аваад. За яас ч хавцаа. За. За би ч кофегоо дуусгачаад явъя даа. Эртэл шиг ажил зөндөө ажил зөндөө газар бартарсан. Бартарсан даа тийш. Би ч юм ганцаараа тусдаа vlog хийж байгаа гэж сонссон. Тий. Гоё гоё явж гинөө. Гэхдээ би бас ганцаараа vlog хийх гэж үзээ тэгээд fail дээд. Болохгүй нүү? Гайгүй. Ер нь жоохон хэцүү юм байлээ. Яах юм бэ? Тэгээ яах вэ? Эсвэл зүгээр хоёулаа хамт vlog хийх юм уу? Зүрүүл мэдэхгүй. Vlog хийх. Чи тэгээд өөрөө vlog хийх хэрэг соко гэдэг. Соко олтгоо байсан. Соко олтгоо байсан гэнэ. Тэгээ одоо яаж даа хоёлаа? Ер нь зүгээр чи хүсэж байвал хоёулаа хамт vlog хийх үү? Тэгэх юм уу? Зүрүүл. Тэгээд чи өөрөө тэгээд дургүй байгаад байдаг үстэй. Гайгүй үстэй. Гайгүй одоо зүгээр. За тэгвэл тэгээд дэмжлэгээ болчихдог юм даа. За. За бид хоёр ингээд vlog хамт хийхээр болсон. Энэ тийм ер нь бол эвлэрлээ. Тэгээд одоо дахиад соко моко гэж авахгүй гэсэн. Тийм ээ. За за. Баяртай. Баяртай.